Японы улс руу ийхэн таблет гаруутсан мэт юм хаалгад хөөрөмжүүдээ гарнаас огт салгадаггүй 18 настай Сумирегийн хэлж байгаар тэрээр өглөөс ирээд үдэш унтах хүртлээр хаач байсан бүр хичээл дээрээ ч гаруутсаараа интернэтэд холбогдож байнга онлайн байдаг гэн. Бүр усанд орж байхдаа хүртэл найз нартайгаа лайнаар чатлаж байдаг. Интернэтэд холбогдохгүй л бол нэг л ганцаардад байгаа мэт сэтгэл төрдөг гэж тэрээр хэлж байна. Энийг л бид дуулууртай төрөл гэж нэрлээд байгаа юм. Хүмүүс бие биетэйгээ холбогдсон шүү гэсэн мэдрэмжээс ихээхэн амаралтай байдаг. Хурдан хариу өгөхгүй бол бүлгээсээ шовдорлогдож хаягдан гэсэн айцаас ийм төрлийн шаналгаа үүсдэг. Японд дахь чатны аппликейшнуудыг хэрэглэгчдийн 90% нь ахлах ангийн сурагчид байдаг гэсэн судалгаа бий. Digital Arts фирмийн судалгаагаар Японы ахлах сургуулийн охид өдөр тунджаар 7 цагийг гаруутсаараа оролдож өнгөрүүлдэг байна. Тэдгээрийн 10% нь өдөртөө 15 цагийг гаруутсандаа зарцуулдаг байна. Харин энэ насны хөвгүүдийн хувьд өдөрт 4 цаг л гаруутсаа хэрэглэдэг байна. Японы олон нийт бол дуулууртай захирагдах дуртай. Японочууд хүчтэй үзэл бодол, байр суурьтай байх шаардлагагүй урцгалаараа явах нь дээр гэж үздэг хүмүүс. Жишээ нь Европчууд эсвэл Хойд Америкчууд өөрийн гэсэн үзэл бодол, байр суурьтай илүү бие даасан хувь хүний шинжтэй байдаг. Сэтгэл судлаач Сумекогийн хэлж байгаар хүмүүс ширээний компьютероос илүүтэй таблет гаруутсан донтох болсон гэн. 2013 онд насанд хүрсэн 2600 залуусын дунд судалгаа явуулахад 60% нь дижитал донтолтын хурц шинж тэмдэгтэй байгаа нь илэрсэн байна. Шанхай сэтгцэн эрүүл мэндийн төв технологи донтсон залуусын мэдрэлийн системд мансууруулах бодис арих тамхинаас хамааралтай хүмүүсийнхтэй адил өөрчлөлт гарсан байгааг судалгаагаар тогтоосон байна. Сэтгэл зүйчийн хэлж байгаар технологи донтсон өвчнүүдэд дижитал детокс хэмээх эмчилгээ хийдэг байна. Энэхүү эмчилгээ 6-аас дээш сарын хугацаанд үргэлжилдэг гэнэ. Компьютерийн багш Мики Эндо технологи донтогчдод зөвлөгөө өгөх ажлыг хийдэг. Бодит амьдрал дээр бусадтай нүүр тулан уулзаж ярилцахаас илүүтэй онлайнаар ярилцахыг илүүд үзэж тэр үед тухтай байдаг тиймэл хүмүүс Мики Эндо дээр ирдэг байна. Технологийн донтныг таних шинж тэмдэг олон байдаг. Тухайлбал, бодит ертөнциос өөрийгөө тусгаарлаж, бодитоор харилцаа үүсгэх чадвараа алдаж, харин онлайн ертөнцид бусадтай харилцахдаа илүү чөлөөтэй байх болдог гэнэ. 11 настайдаа Масаки Ширатори өдөртөө 20-с дээш цагийг мангасуутай тоглоход зориулдаг ажээ. Өөрөөр хэлбэл тэрээр Арадо Сенки нэртэй тоглоомыг өдөрчөн тоглодог байсан байна. Би наснаасаа ч олон цагийг компьютер тоглоом тоглоход зарцуулдаг. Өдөртөө 20 цаг онлайн тоглоом тоглодог. Тэрээр бүхэн өдөржингөө өрөөндөө компьютерийн хаар тоглож өнгөрүүлдэг ажээ. Зөвхөн угаалгын өрөөнд орох гэж л компьютерийн хаараас босдог байсан гэнэ. Би угаалгын өрөөнд орох гэж л өрөөнөөсөө гардаг. Бусад цагт өрөөнөөсөө толгоогооч цухуулгадаггүй байдаг байсан. Харин 14 настайд нэцээхийн түүнийг тусгай амьлэг твтүүлж компьютер онлайн тоглоомоос холдуулж энэхүү донтолтоос нь салгажээ. Өдгөө 20 наст хүрсэн Ширатори компьютертэй тун эрүүл харилцаатай болсон гэж хэлж байна. Тэрээр Токиогийн оролцоо байдаг их сургуульд компьютерийн шинжлэх ухаанаар суралцаж байгаа юм.